Үзэсгэлэн худалдаанд хүүхдэд ээлтэй бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэгчид, худалдаа үйлчилгээ эрхлэгчид болон хүүхдийн тэгшэрх аюулгүй байдлыг хангах мэрэгжлийн байгууллагууд оролцох юм а. Үзэсгэлэн Гэвсэг Кашмир болон хүүхдийн хувцсны 100% брэнд хамтран ерөнхий зохион байгуулагчаар ажиллаж байгаа бөгөөд нийслэлийн гэр бүл, хүүхэд хөгжлийн төв, цагдаагийн ерөнхий газар, хүүхдийн гэмт хэрэгс урилсан сэргийлэх тасаг хамтран зохион байгуулж байна. Энэ хүү экспог ерөнхий байгуулж байгаа бид нар хүүхдийн төлөө гэсэн бүх байгууллагуудыг өнөөдөр энд нэгтгэж хүүхдийн төлөө нэг зориулдаг хүмүүсийг нэг дор цуглуулад энэ экспо бид нар болж байгаа. А энэ нь одоо тэрхээр юу вэ гэхээр хүүхдийн төлөө бид нар энэ асуудлыг зохион байгуулахад хүүхдийн төлөө гэсэн бүх байгууллагуудыг нэг дор зохион байгуулж экспо зохион байгуулснаар бид нар одоо энийг бол уламжлал болгон явуулах юм байна. Тэгэхээр энэний ерөнхий ивент гэдэгчээр энэ Евсэг компани оролцож байгаа төлөө тодорхойлтой байна. Үзэсгэлэн экспо зохион байгуулагдах 3 өдөрт хүүхэд хамгааллын дор нэгдэн ажиллаж байгаа Unitel Group, Хас банк, Teso Corporate зэрэг 20 гаруй байгууллага хүүхдэд зориулсан бүтээгдэхүүн үйлчилгээг үзүүлнэ. Үүнээс гадна зорилттой бүлгийн хүүхдүүдэд туслах гэгээн үйлсийн хандив аяныг зохион байгуулахаар төлөвлөд байгаа талаар албаны хүмүүс хэллээ. Монгол улсын 3 хүний 1 нь бол 0-аас 18 насны хүүхдүүд байгаа. Тэгэхээр бол энэ зах зээл том зах зээл. Энэ хүүхдүүдийн байлгүй байдал за энэ чиглэсэн нийгмийн хариуцлага энэ хүрээнд нөхөө үзэсгэлэнг бол зохион байгуулалтын хамтарч ажиллах гэсэн ийм хүсэлтэд илэрхийлэхэд бол агентлагийн зүгээс бол дэмжиж энэ үйл ажиллагааг хамтран зохион байгуулах гэж байна. А энэ аяны хүрээнд бид нар энэ арга хэмжээний хүүхдэд энэ үйлчлэг явуулдаг бараа борлуулдаг компаниудыг оролцуулахаас гадна энэ аянараа дамжуулаад бидний ард бас нөгөө хөгжлийн бэрхшээлтэй энэ зорилттой бүлгийн хүүхдүүд байдаг. Энэ хүүхдүүдтэй бас нөгөө гэгээн үйлсийн хандив аяныг бас зохион байгуулж байгаа. Энд бол 1,000 төгрөгийн ийм аян бас тэр зорилттой бүлгийн хүүхдүүд маань зарим ирж чадахгүй байх тий. Одоо харах ханд хөнгөө байх ийм хүмүүстэд бид нар тэрийг зориулах юм аа. Тэгэхээр энэ үйлсэд одоо бид нар бас энэ арга хэмжээг тэ хамтраад зохион байгуулж байгаа гэж баяртай байна. Үйл ажиллагааны үеэр данганц бараа бүтээгдэхүүн үйлчилгээ үзүүлэхээс гадна асуудал дэвшүүлсэн цуврал хилцүүлэг зохион байгуулагдах юм а. Тодорхойлбол хүүхдийн гих тодотголтой бараа бүтээгдэхүүн худалдаа үйлчилгээ өнөөгийн төвшөнд ямар байгаа, зохих стандарт хэм хэмжээг ханган ажиллаж байгаа эсэх цаашид юуг анхаарах, хэрхэн сайжруулах талаар хилцэн гэлээ. Бүтээн гэсэн тодотголтой бараа бүтээгдэхүүний стандарт тэмээ ямар төвшөнд байна? Эний тухай одоо хүүхдэд зориулагдсан бүтээгдэхүүнүүд маань одоо тий хэрэглэгчийнхаа тэр бяцхан хүүхдүүдийн маань хэрэглээ хэр хангаж байгаа юм. Энэ маань одоо эргээд тэр хүүхдийн эрүүл ах аж төрхтөнд хэрхэн нөлөөлж байгаа талаар бас энэ нээлттэй юм хилцүүлэг явагдах юм.